Сайн байцгаана уу бүгдээрэнд өнөөдрийн минь төрхий ойрт хийсэн бичлэгүүд ингээ хараад ирсэн чинь дандаа л алсан, таалсан, хүчрхийсэн, хулгайлсан гэсэн хэрэгүүдийг ярьсан байлээ. Өнөөдөр арай гайгүй хэрэг ярихаар бэлтлээ. Энэ хэрэг дээр үндэслэн кино бол байхгүй. Гэхдээ Бохор Жон нэртэй Netflix-ийн 8 ангитай ТV шоу байд юм байна. Энэ ТV шоу гарснаас хойш энэ хэрэг бол Америкта маш алдартай болсон. Тэгэхээр энэ хэргийн тухай сонсон хүмүүс бол нэлээд их байгаа байх. Сонсоогүй хүмүүстэн зориулаад энэ ТV шоуны бодит хэргийг ярьж өгье. Энэ хэрэг бол 50 гарсан хоёр хосын тухай хэрэг байгаа. Хоёр хосын эмэгтэй болох Дебра Нийлийн тухай эхлээд ярив. Дебра нь энэ хэрэг гарах үе 59 настай Калифорниад амьдардаг маш амжилттай бизнес эрхтлэгч эмэгтэй байсан. Интерьер дизайнерын мэргэжилтэй. Энэ мэргэжлэр тодорхой хугацаанд ажиллаж байгаад маш их туршлагыг хуримтлуулж олон харилцагчтай болсныхаа дараа өөрийн хувийн бизнесийг нээсэн. Энэ салбартаа маш чадварлаг эмэгтэй байснаас гадна үнэхээр халуун дулаан, сайхан сэтгэлтэй, хүмүүстэй ийдэг харьцдаг, харилцагчтай үнэн сэтгэлээсээ халамжилдаг тийм эмэгтэй байсан учраас түүний бизнес нь амжилттай явж 30 жилийн хугацаанд үнэхээр их хөрөнгө мөнгийг өөрт нь авчирч чадсан. Дебра зөвхөн ийм амжилттай эмэгтэй байгаагүй, энэ салбартаа бол Дебраг танихгүй хүн байхгүй шахуу тийм алдартай эмэгтэй байсан. Тэрнээс гадна өөрөө ч гэсэн үнэхээр үзэсгэлэнтэй, арьс ус хумс хувцас хунар гэдэг өөрийг нь сайхан харагдуулах бүх зүйлд мөнгийг бүр харамгүй цацдаг тийм эмэгтэй байсан. Тэрнийхээ ачаарч үнэхээр сайхан харагддаг байсан. Хэдийн ийм амжилттай, тав тухтай, тансаг амьдралтай эмэгтэй боловч түүний сэтгэлд нь бусад хүмүүсийн л адил хар бараан дурсамжууд байдаг байсан. Синди гэдэг нэртэй охин дүүтэй байсан юм. Дүүтэйгээ ойр дотны харилцаатай эгч дүүс байсан. Дүү Синдийн Билли гэдэг нэртэй нэгэн эрэгтэйтэй гэрлээд аз жаргалтайгаар амьдарч хоёр хүүхдээ эцэг их болоод байсан. За тэр үеэс эхлээд нөхөр болох Биллийн Синдиг бол маш ихээр контролдож хийсэн. Эхэндээ бол наад хуцаа өмсөд юм шүү, энийг өмсдөн дээр юм шүү гэх маягаар өмсөх хувцсыг нь контролдож байжснаас сүүлдээ ямар хүнтэй найзлах, ямар хүнтэй уулзах, хинтээ хуцаар ярих, хинтээ хуцаар ярихгүй байх гэх мэтчлэн баг алхам тутмыг нь контролддог болсон. Тэгж яваас сүүлдээ нөхөр нь бүр өөрт нь гар хүрч эхэлсэн. Энэ тухайгаа ч гэсэн Синди ээжтэй бас ярьсан байдаг. Ээж нь хүргэн болох төр Биллидээ маш сайн ханддаг эмэгтэй байсан учраас за чи арай жоох эмзэг болоод байгаа юм шүү. Зүгээр л ингэ чамд санаа тавьсан, анхаарал халамж тавьсныг нь контролч ин гэж бодоод байгаа юм биш үү гэсэн маягаар зөвлөгөө өгөөд явуулсан байсан. Мэдээж насанд хүрсэн хүн 2 хүүхдийн ээж болсон эмэгтэй эм чинь байнга л тэгэл хүнд юу хийх яахыг заалгал контролдуулаад байна гэж юу аах вэ? Тэгээ нөхөртөөгөө ярилцаад хэсэг хугацаанд тусдаа амьдрахаар болсон байсан. Тусдаа амьдарч байхдаа Синди ер нь нөхрөөсөө салах хэрэгтэй байна гэдэг шийдвэрийг гаргасан бол нөгөө талд Билли эхнэртэйгээ буцаж нийлэх хэрэгтэй. Энэ амьдралаа бүтнээр нь авч үлдэх хэрэгтэй гэсэн шийдвэрийг гаргасан байсан. Үүнээсээ болоод энэ хоёр хос маш их хэрүүл маргаан тэмцлэлээр дүүрэн өдрүүдийг өнгөрөөж исэн. Гэтэл нэг өдөр Билли Синдитэй уулзахаар гэрт нь ирээд мөн л нөгөө шалтгаанаараа хэрэлдэж байгаад Синдиг буудаад амийг нь хороочдөг. Өөрөө хүн буудаад алсандаа гинт сандарсандаа ч юм уу, айсандаа ч юм уу өөрийнхөө гиз рүү бас буудчихдаг. Тэгээд маш их өвцөн юм шүү. 911 рүү залгаад энд бууны суманд оногдсон 2 хүн байна. Яаралтай түргэн тусламжийн машин явуулаарай гэж дуудлага өгсөн байдаг. За түргэнийхэн ч гэсэн явж ирээд өцгөд бол Синди аль хэдийн амьсгал хураасан. Харин Биллигийн гидсэндх шарах бол тийм аюултай ноцтой амь насанд хүрэхээр шарах биш байсан. Мэдээж анхны тусламж үзүүлээд эмнэлэг рүү хүргэж өгсөн. За тэгээ мэдээж эхнэрээ хороосон хэрэгээрээ шүүх хурал болоо орсон. Тэр үед нь ямар ч эрүүл саруул ухаантай хүний толгойд багтахааргүй нэгэн зүйл болсон. Тэр нь юу вэ гэхээр Синди болон Дебрагийн ээж нь Биллиг өмөөрч хамгаалсан байдаг. Манай хүргэн болох Билли бол маш сайн хүн, ийм зүйлийг хийхээргүй хүн. Синди Биллигийн маш их уурыг хүргэдэг байсан. Энэ хоёрын харилцаа Синдигээс олж уур амьсгал нь муу байдаг байсан. Тэгээд ч Билли ер нь бол ууралснаасаа болоод л санамсаргүй юм алдаа гаргасан байх гэж өмгөөлсөн. Энэ хэрэг нь үнэхээр санамсаргүй байх боломжгүй. За яагаад гэхээр Билли Синдитэй уулзахаар явахдаа өөрийнхөө найзаас буугийн зээлээд авч явсан байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бууг ашиглана гэсэн зорилгоор л авч явсан байж таараа штэ тий. За тэгээд энэ ээжийнх нь ингэж өмгөөлж хамгаалсны ачаар Билли бол санамсаргүйгээр эхнэрийнхээ амь насыг хороосон хэрэгт буруутгагдсан 5 жилийн ял авсан байдаг. Энэ хэрэгээс болоод Дебрад буунаа сайхан айц үүссэн байгаа. Дебра тэгээд үнэхээр ингээм амжилттай, баян тансаг, хамгийн үнэтэй хэрэгслийг хэрэгэлдэг тийм эмэгтэй учраас ингэж яваад дээрэмдүүлвэ, ямар нэгэн муу хүний халдлагад өртөхгүй, чи өөрийгөө хамгаалах зорилгоор ядаж гар буу авч явжээ гэж хэлсэн ойр дотныхоо хүмүүсийн
үгийг гол нэг тоохгүй. Үгүй би гар буунаас айдаг, би яагаад ч буу хэрглэж чадахгүй гэж дандаа хэлдэг байсан. Дебра хэдийн амжилттай алдар нэртэй эмэгтэй боловч тэрний гэр бүлийн амьдрал бол яг тэр шиг тийм амжилттай байгаагүй. 4 удаа гэрэлсэн, 4 хүүхэдтэй тийм эмэгтэй байсан. Дэлбэг хангалуун амьдралтай, хөрөнгө мөнгөнд санаа зовхоргүй болсон Дебра маань үлдсэн амьдралаа хамтдаа туулах насан туршийн ханаа хайж явсан. Өргөнд орных нь хүмүүс болцооны аппликейшнаар танилцаад найз залуутай, найз охинтой болоод бүр цаашлаад гэрэлсэн хүмүүс ч гэсэн маш их байсан. Ийм учраас би энэ болцооны аппликейшнаар бас нэг танилцаад үздэг юм билүү гэж шийдээд болцооны аппликейшнийг татаж авдаг. Болцооны аппликейшныг татаж авснаасаа хойш хэд хэдэн удаагийн болцоонд явсан байдаг. 50 гарсан хүмүүс учраас гайгүй санагдсан хүнтэйгээ шууд л болцчихдаг юм л та. Болцож үзэнгүүтээ энэ хүнтэй цааш үргэлжлүүлэхгүй гэдгээр шийддэг юм байна. Хэд хэдэн удаагийн болцоонд явахдаа Дебрад бол таалагдах хэрэгтэй нэгч байгаагүй. Тэр хүмүүс нь хөвчлэн дандаа өөрийгөө ярьдаг, өөрийгөө магтдаг нөхдүүд байсан. Мэдээж манай Дебра ихч тэднээс тутгааргүй амжилттай, тутгааргүй зүйлийг үзэж туулж ирсэн бизнес эмэгтэй болохоор тийм үү, за тэгсэн үү гэл ер нь бол сонсоод өнгөрөөгөөд за энэ хүн бол биш юм байна гэл дахин уулздаггүй хэд хэдэн болцоог өнгөрөөсөн байдаг. Зөвхөн ингэж өөрийгөө магтаж амьдлаг гэж харагдуулах гэж хичээхээс гадна эдгээр хүмүүс нь ямар хүмүүсээс юм бэ гэхээр профайл зураг дээр хөвчлэн 30 гарч явж байгаа залууныхаа зургийг тавьсан. Яг ингээ уулзаад үзэнгүүт амар хөгшин хаалцсан эсвэл амар бүдүүн тийм хүмүүс байдаг гэсэн гинэ. Тэгээд манай Дебрагч чинь болохоор өөртөө арчаатай, үзэсгэлэнтэй, амжилттай, айгууллаг эмэгтэй шүү дээ. Тэгэхээр ийм эмэгтэй таарах эрэхтэй онлайнаар ч офлайнаар ч олдохгүй л байсан. Одоо болцооныхоо аппликейшнийг скролдоо за энэ биш гэл явж байсан чинь гинт нэг нүдэнд тусах үз зураг гарч ирдэг. Тэгэхээр энэ зураг байгаа. Эхлээд миний биеийг хараад надтай уулзахсгээ шийд гэж байгаа юм шиг ийм профайлтай хүн гарч ирдгээ. Джон гэдэг нэртэй эмч хийдэг 1.88 м өндөртэй төгс залуу байсан. Зүгээр зогсохгүй өөрийнхөө био хэсэг дээр би өөрийнхөө үлдсэн амьдралын нөгөө талаа хайж байна гэсэн романтик үгнүүдийг бичсэн байсан. Тэгэл манай Дебрагч харангуйтаа шууд л яг миний хайж байгаа хүмүүс байна гэж бодоод чат бичдэг. Ингээд энэ хоёр болцохоор болтгоо. Ресторанд ороод болцоо залуугаа ирэхийг нь хүлээж авах хугацаанд Дебра за бас л өмнөх хүмүүс шиг залуугийнхаа зургийг тавьсан сонин залуу ирэх үедээ гэл санаа зовоо сууж исэн. Гэтэл 1.88 м өндөртэй маш сайхан биетэйгээс гадна дур буламын нэмсгэлтэй залуу орж ирдэг. Зөвхөн ингээд ийм сайхан гадаад төрхтэйгээс гадна үнэхээр мэдрэмжтэй залуу байсан. Яг хизээч өөрийнхөө тухай ярихгүй. Дебрагийн өөрийнхөө тухай ярангууд хөөх тийм үү тэгсэн гэж үнэн гэж ямар амар амьдралыг туулсан юм бэ? Яаж ийм их амжилтанд хүрсэн юм бэ гэж бүр амар магтаал хэлцгэж тааламжтай залуу байсан. Тэгээд өөрийнхөө тухай яриач гэхээр за надад бол нэг яриад юм байхгүй. Би их нэртэй 2 хүүхэдтэй байж байгаа. Эхнэрээсээ салсан. Калифорниад 2 байшинтай тэрийгэ түрээслүүлцдэг. Саяхан ингээд Иракт эмчээр ажиллаж ирсэн гэж хэлсэн. За энийг сонсон Дебрагч үгж утсан бэ гэхээр хангалттай амьдрал үтсэн, өөр ингэсэн санхүүгээ босгоцсон, доктортой ажилтай. Үнэхээр боломжийн залуу байна гэж бодоод баг анхны уулзалтаараа дурлсан байдаг. Ингээд зогсгоод Джон ах ч гэсэн яг Дебрагч тэгж бодохтой зэрэгтэй чи л яг миний хайжсан эмэгтэй мөн байна гэж хэлдэг. Үргэлжлүүлээд энэ хоёрын харилцаа бол асар хурдтай явж эхэлсэн. Уулз танилцаад 3 дахь болцоон дээр л манай Джон ах чиний энэ үзэсгэлэнтэй царайг би өдөр болгон харц тэрмээр байна гэд шууд гэрлэх санал тавьсан байгаа. Тэгсэн чинь манай Дебрагч тэглэхгүй яах вэ? Би ч гэсэн чиний хажууд үргэлж өглөө болгон сэргийг хүсэж гин гэд зөвшөөрчдөг. Гэхдээ Джонд сэжигтэй зүйл ганц байсан. Дурлалтаас хохорсон Дебрагч тэрийг нэг олж хараагүй юм шиг байна. Тэр нь юу вэ гэхээр Джон эмчнэрийн эмнэлэг дээр өмсдөг эмнэлгийн өмс хамтны хослол байдаг шүү дээ. Тийм нэгэн хослолыг өдөр болгон өмсдөг, уулзах болгондоо тэртэйгээ ирдэг байсан. Чи яа ийм хувцастай авч байгаа юм? Яагаад хувцас төлөөгүй энэ гингүүд би ер нь бол ингээд хаач хизээч дуудагдаж магадгүй тийм ажилтай хүн болохоор ерөнхийдөө бэлэн байдалтай байнга ингээд явж байд юм аа. Тэгээч ч нэг газраас нөгөө газар руу явах хооронд хувцас солиол дахиад очиж солиол байх тийм их завч хөлөө баг байдгүй маа гэж хэлсэн байгаа. Дээрэс нь энэ хувцас нь ингээд өлөн хэртэй байдаг гэсэн заяа. Эмч хүмүүсийн хувцас чинь бол төгс цэвэрхэн байх хэрэгтэй шүү дээ тий. Гэтэл жоох өлөн хэртэй үрчгэр ингээд явж идэг байсан. Нэг удаа Дебра Джоныг арга хэмжээнд өртөг аахгүй. Тэр нь дээд зэрэглэлийн зочид ирдэг арга хэмжээ байсан байгаа. Мэдээж ийм тансаг үйлчлэг учраас эмэгтэйчүүд нь төгс гоё гэсэн даашин томсоод эрчүүд нь болохоор үнтэй хослол өмсөд ирдэг тийм үйлчлэг байсан.
Гэтэл тэр үжилэгт нь Жон баг цагийн дараа хоцорч ирдэг. Хоцорч ирэхдээ бүр ингээл амьсгацсан хам хүснэ гоочсон нөгөө хувцастайгаа яваад ирдэг байхгүй. Дебра хүүе яасан бэ? Яагаад хоцорч бод чи над хоцнороо яагаад солихгүй мэ гэсэн чи өө харин би хаглаанд ороод гарч ирсэн ма тэр болохоор боллоо очиж чадахгүй нэ гэж хэлэхдээ чам руу залах гэсэн чинь утсаа алга болгоцсон. Чамаг хүлээж байгаа байх гэж бодоод за шууд өөрөө явж ирээд хэлчих гэж бодоод хам хурдаараа гүгээд ирлээ гэж хэлцдэг. Тэгсэн чи дуралтаас хохорсон Дебрагч маань юу гэж бодсон бэ гэхээр вау төгс яг энэ төрхөөр нь найзуудаа танилцуулаад би ийм лаг ийм ч залуутай болцож байгаа гэрлэх гэж байгаа гэдгээ танилцуулахад яг болох юм байна гэж бодоод шууд дагуулад ордог. Эрэгтэйчүүдэд хуцаас солиход нэг их цаг ороод байх юу байх вэ? Тэ өсрөл 5-10 минут эцтэй солих хувцсгүй болол тэгж байгаа гэдгийг Дебрагч маань бас бодоогүй юм шиг байгаа юм. Тухайн үедээ Дебра 24 настай өөрийнхөө том охин Жеклинтэй хамт Калифорниад маш тансаг пентхауст амьдардаг байсан. Охин Жеклинтэйгээ Жоныг танилцуулсан чинь Жон Жеклин бүр огтхон ч таалагдаагүйгээр барахгүй ээжтэй бүр ингэж хэлсэн байдаг. Та одоо энэ гэр оронгүй юм шиг энэ ахыг битийг манай гэрт агуулж авчирчээ. Уулцсан бол цаагаараа гадуур л уулзчээ гэж хэлсэн байдаг. Баян царайлаг эмч төгс Жон ах маань яг үүндээ ямар хүн байсан бэ гэдэг тухай ярив. Жон Мейхан гэдэг энэ эрэгтэй багаасаа маш хэцүү амьдралыг туулж өссөн. Ээж аав хоёр эгчийнхээ хамт амьдардаг байсан ба аав нь бол жинхэнэ луйрчин байсан. Энэ хэдийн амьдралын цорын ганц орлого нь аавынх нь луйрдж олсон мөнгө гэдэг байсан. Аав нь ямар хөө байдлаар мөнгө олдог байсан бэ гэхээр явж байгаа машины урдуур ороод гинцэн бэрцэн дүр үзүүлээд даатгалын мөнгө авах. Тансаг ресторанд гэр бүлээ дагуулж жол амар хүнтэй хоолноо захиалал идж жагаад Жон бэлдэж ирсэн шилээ шууд амдаа хийгээд ажилчна. Шилэн цэсэгдэл амнаас ингээл дүүрэн цус гойчингууд аав нь бүр орилж босч ирэл та нар чи яаж ажилдаг хүмүүс вэ? Хоолн дотроос чи шил гарч ирлээ. Миний хүүхдийг алгах шахлаа гэл. Танаа энэ үйл ажиллагаач олон нийтэд мэддэг болно гэл амар сүрдүүлэл хүүхдээ эмчилгээний мөнгө нөхөн төлбөр болон дууга байгаарай гэж өгсөн мөнгө зэргээр өндөрдөг ийм үйл ажиллагаагаа нэг ресторанаас нөгөө ресторанд, нэг хотоос нөгөө хотод амжиж явал хийгээл амьдардаг хүмүүс байсан. Үүнээс гадна тэр хар тамхи зардаг байсан. Тэгээ хар тамхи зарах ажилдаа Жоныг маш багаас нь татан оролцуулсан. Тэр үеэс Жон хар тамхи зарангаа хар тамхиг хэрэглэж эхэлсэн байна. Ингэж өссөн Жон насанд хүрснийхаа дараа Аризонод байдаг хангаахын биш урлагийн сургуульд орсон байдаг. Энэ урлагийн сургуульд сурж байхдаа олж авсан түүний хоч нь Бохор Жон гэдэг хоч байсан. Яагаад ийм хоч авсан бэ гэхээр царайлаг нуруулаг дур буламын нэмсгэлтэй дээрээс нь хил ам маш сайн хөгжсөн энэ Жон ямар ч охины толгойг эргүүлэх чадвартай маш олон охидын толгойг эргүүлж явдаг байсан учраас энэ хочийг авсан байдаг. Тэгж яваад нэг бааранд Таня гэдэг нэртэй унтуулгын совилогч хийдэг эмэгтэйтэй танилцаж дурлалцаад гэрэлсэн. Унтуулгын совилогч бол Америкт маш их мөнгө олдог өндөр зэрэглэлийн мэргэжлүүдийн нэгт тооцогддог юм байна. Үнэхээр их мөнгө олдог дайггүй мэргэжилтэй гэдгийг нь олж мэдсэн Жон өөрөө ч гэсэн унтуулгын совилогч болохоор суралцаж эхэлдэг. Энэ бүхэнд нь бол Таня бүх хүчээрээ тусалсан өөрийнхөө сурч байсан сургуульд Жоныг оруулж өгсөн байгаа. Мөн өөрийнхөө ажиллаж байсан эмнэлэгт дадлагчаар ажилласан. Ингэж яваад Танягийн ачаар унтуулгын совилогч болсныхоо дараа Жон өөрчлөгдөж эхэлсэн. Нэг л ингээл сайхан ааштай байдаг гэсэн Жон гинт муухай аашлал байдаг болсон. За тэгээд тэр үедээ бол энэ хоёр гэрлээд 10 жилиг өнгөрөөж хоёр хүүхдээ эцэг их болцсон байсан. Ийм сонь ааш гарахаас гадна өөрийг нь араар тавьж байгаа гэдгийг бол Таня мэдсэн байгаа. Тэгээд 10 жил гэр бүл байсан. Хоёрын хоёр хүүхдийг нь төрүүлсэн Таня мэдээж нөхрийнхөө гэр бүлийнхэнтэй уулзахыг хүснэ. Тэгэнгүүт Жон юу гэж хэлдэг байсан бэ гэхээр манай гэр бүлийнхэнтэй уулзаад сайн болох юм нэгч байхгүй. Манай гэрхэн бүгд хар тамхинд донтогчод гэмт хэрэгээс гэмт хэргийн хооронд явж байдаг тийм хүмүүс байгаа гэж хэлдэг байсан. Энэ үгэнд нь ч гэсэн итгэсэн Таня за тэгвэл эдний гэр бүлийнхэн солхон байснаа л дээр юм байна гэж бодоод дахин уулзъя барья гэж юу нь бол шалгахаа болсон. Гэхдээ өөрийг нь араар нь тавьж байгааг нь мэдснийхаа дараа энэ Жоны юу нь яриад идэг юм үний юм болов гэж бодоод хадам ээжийнхээ утсыг олоод нэг удаа ярьсан байдаг. Уцаар ярихдаа хадам ээжтэй сайн мань уу би ингээ Жоны ихнэр байна гэд хэлсэн чинь хадам ээж нь өдөөс нь санаанд оромгүй хариултыг хэлдэг. Өө тийм үү сайн уу Жон маань ихнэртэй болж яваа тэгээ хар тамхинаас гарсан уу 10 жил хэрэгэлсэн болохоор гарахад хэцүү л байсан бах та. Ямар ч тач хар тамхинаас гараад ингэж ихнэр хүртэл болоо сайхан амьдарч байгаагийн сонсоход сайхан байна гэж хэлсэн байгаа. Үүнийг нь олж мэдсэн Таня өмнө нь болдог байсан зүйлүүдийг гинт ойлгож эхэлдэг. Юу болдог байсан бэ гэхээр Жон ингээд гинт хаяа бурхан санаагаа алдсан хүн шиг харилцаагүй болчдөг. Жон тэр үедээ хар тамхи хэрэгэлсэн байдаг гэсэн юм гэж мэддэг. Тэрнээс гадна Жон ч нэг унтуулгын совилогч хийдэг хүн байгаа шүү дээ тий. Унтуулгын юмнууд мэдээж нойрсуулах, мансууруулах үйлчилгээтэй юм тарианууд байгаа. Хэрвээ Жон
тэр ийм тарианаас хэргэлдэг бол би ч гэсэн тэрний хоморгонд нь явж 2 хүүхдээ асран хамгаалах эрхээ алдаж магадгүй байна гэж бодсон Таня Жонны бүх юмнуудыг нь ухаж төнхөж үздэг. Гэтэл сургуулийн шүүгээс тавнаас нь хит хитэн масруулах төрлийн ийм болон хэрэгэлсэн шипреснүүд олддог байгаа. Үнийг нь олж харсан Таня шууд цагдаа дуудаал манай нөхөр гэртээ хар тамхи хэрэгэлдэг би дөнгөж сая олж мэдлээ гэж хэлчихдэг. Цагдаа нар ирэнгүүтээ гэрийг нь нэгжиж үзэхэд тэдний агуулгаас нь 6 нэр төрлийн мансууруулах үйлчлэгээтэй 40 орчим хайрцаг им тариа гардаг. Шалгаж үзэхэд Танягийн ачаар орсон имлэгтэй 10 жил ажиллаж байгаа хугацаанд баг ингээ хулгайлаад гэртээ хадгалдаг байсан болж таарсан. Яаж хулгайлдаг байсан бэ гэхээр хүмүүст хийх ёстой тариануудын оронд өөр юмнуудыг тайраад тэр юмнуудыг нь хулгайлаад авч явдаг байсан. Үүнийг нь хамт ажилладаг байсан харсан хэд хэдэн хүн байдаг боловч тэр хүмүүс нь ямар ч мэдээлэл өгөөгүй хүнд ч хэлээгүй байдаг. Цагдаа нар ирээд энэ хэргийн тухай судалж эхлэхэд мэдүүлэг өгөхдөө тэр үедээ Жон байнга гар буу авч явдаг байсан. Тэгээд энэ тухай нь ямар нэгэн байдлаар өөрийг нь хэлснийг нь мэдэх юм бол амь насны маань занл хэлж магадгүй гэж айснаасаа болоод хинт ч юу ч хэлж чадахгүй байсан гэж мэдүүлсэн байдаг. Энэ бүх хэрэгээрээ 6 жилийн ял авсан боловч 17 сар суугаад суллагцсан. Манай Жон ахын хамгийн сайн хийдэг юм нь юу байсан бэ гэхээр хүмүүсийг бүр ингэж уйраахтаа бүр үнэхээр гаргуун байсан. Шоронд байж байгаа хугацаанд шоронгийн бүх ажилчдад ингээ үнэхээр сайхан сэтгэл төрүүлээд сайн хүн гэдэгтээ итгүүлж чадсан байгаа. Өршөөллөөр судлагдах хурал шиг юм бол тийм ээ л да. Тэгээд тэрэнд нь шоронд байгаа хүмүүсээс санал асуулах шүү тийм ээ. Тэгэхэд зөвхөн шоронд ажилтдаг хүмүүсээс гадна шоронд хоригдож байгаа хоригдлууд хүртэл Жон бол үнэхээр сайн хүн гэж хэлсний ачаар 17 сар суугаад суллагдсан байдаг. Шоронгоос суллагдахт нь бол 2004 он байсан. Тэрнээс 10 жилийн дараа буюу 2014 онд Жон дахиад үерхдэг байсан эмэгтэйгээ стокийг хийсэн айлхан сүрдүүлсэн гэсэн хэргээр шоронд суусан. Энэ шоронд суусан хэргийг нь дэлгэрэнгүй ярих юм бол ингээд нэг эмэгтэйтэй танилцах аппликейшнаар танилцаад болцдог гэсэн маа. Тэр эмэгтэй нь маш баян айлын охин, цорын ганц өв залгамжлагч гэдгийг нь олж мэдсэн байгаа. Тухайн эмэгтэй нь нөхрөөс салхаа шүүхийн маргаантай байсан үе юм байна. Тэгсэн чинь Жон чи одоо ингээд нөхрөөс салхаа маргалж байгаа юм чинь магадгүй ингээд шүүхээс чиний эд хөрөнгөө хуваана гэсэн шийдвэр гарч магадгүй. Тийм болохоор чи эд хөрөнгөө юу над руу шилжүүлснэн дээр хоёулаа дараа нь тэр тэргүй суухан юм чинь ингээд хамтдаа чиний эд хөрөнгийг хамгаалж үлдээ энэ гэж ярьсан байхгүй. Мэдээж ямар ч тэнэг хүн дөнгөж танилцаа хэдхэн сар болцож байгаа эрэгтэй рүүгээ өөрийнхөө хамаг эд хөрөнгийг юу шилжүүлэх вэ те. Энэ одоо юу хачин юм яриад байгаа гэдэг дургуй нурсан нөгөө эмэгтэй чинь шууд холбоогоо таслаа уулзгаа болчдөг. Тэнгүүт нь Жон нөгөө эмэгтэйг сүрдүүлж гэлсэн маа над руу мөнгө шилжүүл чиний нүцгэн зургийг чинь эсвэл ингээд натаа хамт харилцаанд орж байгаа зургийг чинь хүмүүст харуулах болно гэдэг тиймэрхүү холбогдолтой ганц нэг зургуудыг найзууд руу болон гэр бүлийн руу нь явуулсан байгаа. Энэ хэрэгээсээ болоод шоронд орсон. 8 сар шоронд суусны дараа буюу 2015 онд шоронгоос гараад 2 хоногийн дараа манай Дебрагчтай танилцсан. Шоронгоос суллагдсан Жон хахад ажиллаж байхгүй, мөнгөч байхгүй, эзээч эмчж байгаагүй, тэр байтугай бүр гэрч байхгүй байсан. Шоронгоос гараад ямар газар амьдардаг байсан бэ гэхээр кемпинг хийдэг аялын богоон чөрхөмбөг төрөсөлж амьдардаг байсан бай. Тэгээ баг хувцасч байгаагүй нөө эмнэлгийн хостол хаанаас ч юм олж авсан юм шиг байна. Тэгээд тэрийгээ байнга өмсөж явдаг байсан. Жеклиний хэлсэн гэр оронгүй хүн шиг гэж хэлсэн нь бол яг үнэн байсан. За Жеклин тэрний зөвхөн гэр оронгүй юм шиг төрхийг нь олж харахаас гадна түүнээс маш олон сэжигтэй үйлдэлүүдийг олж харсан байдаг. Мэдээж интерьер дизайнерын компанитай энэ чиглэлээр бизнес явуулдаг хүний гэр бол ямар байх нь ойлгомжтой, маш үзэсгэлэнтэй, гоё төвчлөлттэй тийм айл байсан. Тэгээ Жон энэ тент тавьсан цэвнэрүүдийг хараад энэ одоо хэд хүрэх бол гэсэн тиймэрхүү нүдээр ингээ хараад зогсож байдаг. Эсвэл ингээл өмтэй зургуудыг хараад энэ хэдэн төгрөгийн зураг бол гэж тооцоолж байгаа юм шиг тиймэрхүү байдлаар ингээл хараад байж байдаг гэсэн. Дебрагч өмтэй цүнхнүүд болон гоё л чимэглэлүүдээ хийдэг өрөө байдаг юм л да. Тэгээ тэр өрөө рүүгээ ингээ орох гээд кодо хийж хатна бүр ингээ арт нь кодын цэжлэл зогсож байдаг. Өрөөнд нэмж ирэнгүүт бүх цүнхнүүдийг тойруулж хараад бүх гоё чимэглэлүүдийг ингээл хараад байж байдаг. Тэгэл Жеклин юу гэж боддог гэсэн бэ гэхээр ямар хэрэгтэй хүн гэхээр ийм брендинг цүнх эмэгтэйчүүдийн гоё чимэглэлт ийм амар дуртай юм шиг ингэж хардаг байна гэж боддог байсан байгаа. Тэгээд Жеклин энэ тухайгаа ээжтэй хэлсэн чинь Дебра охиныхоо огтхонч тоогоогүй яагаад гэхээр Жеклин угаасаа л ээжтэйгээ уулздаг эрэгтэйчүүдийг тэрэн ч тийм энэ ч тийм гэл ангал гоочлол доош нь хийдэг. Тэгмүү заас нөгөөдг нь лихэнлэлээ гэж бодсон байгаа. Тэгж бодхоос гадна Жон манай охин Жеклин чамд нэлээд дургүй юм шиг гэлээ чиний тухай нэг олигтой юм ярьдаггүй гэж хэлсэн чинь харин тийм ээ Жеклин угаасаа бит хоёрыг хардаад тах шүү байна. Чамаг надтай байхад дургүй байдаг.
Тийм болохоор хоёулаа ер нь тусдаа гарч амьдрий. Энэ гоё би тавстаа жиглэн ганцаараа амьдрал гоё л байх илүү дээ. Тусдаа амьдрий гэж хэлдэг. Ингэж хэлэхдээ тэр хоёр танилцаад дөнгөж 5-7 хоног болсон үе байсан. Тэгсэн чинь манай Дебрах чи өгсөн бэ гэхээр тгийл таастаа сайхан санаа байна гэж хэлдэг байгаа. Тэгээд далайн эрэг дээр байдаг сарын түрээс нь $6500 үнэтэй Монгол мөнгөөр 23 сая орчмын түрээстэй байр руу нүүхээр болдог. Тэр байраа олцоод Дебра Жонд юу гэж хэлсэн бэ гэхээр хоёулаа амьдрах ингээ гоё байрыг олчлоо $6500 түрээстэй юм байна. Чи 3000-ыг гаргачих, би 3500-ыг гаргачих. Тэгээ хоёулаа түрээслэе гэд хэлдэг байгаа. Жон ахад ямар мөнгө авах вэ? Нэг төгрөгч байхгүй шүү дээ. Тэгсэн чинь Жон юу гэж хэлсэн бэ гэхээр би 2 хүүхдийн асран хамгаалах эрхийг авахын тулд шүүгтэж байгаа. Тэрнээс болоод миний бүх эд хөрөнгүүд юу нь бол битэмжлэгдсэн байгаа. Тэрнээсээ зарцуулах ямарч боломжгүй байгаа. Чи төлчихөө гэж хэлдэг байхгүй. Тэнгүүд маань Дебрагч ч угаасаа баян юм чинь нэг тийм мөрхөө мэт байхгүй шүү дээ. За ойлголоо би төлчих гингүүтэй. Жилээр нь түрээсийнхаа мөнгөө өчтдөг. За тэгээ нөгөө хоёр чинь далайн эргийнхаа тансаг байшиндаа нүүж ирдэг. Тэгсэн чинь Жон ахад бүр шкаунда хийх нэг ширхэгч хувцас байдаггүй. Дебра гайхаад хүүе чи яа хувцас руу авчрах байгаа юм бэ гэдэг байхгүй. Тэгсэн чинь яг үнийг хэлэх юм бол би Иракаас ирээд хувцас руу худалдаж авах надад заавч байгаагүй. Өмнө нь манай эхнэр миний хувцас нарыг авч өгдөг байсан болохоор тээжч би тийм загварын сонголт энэ төр сайтай биш болохоор ер нь шопинг хийхийг ч юм хүсээгүй л дээ гэж хэлдэг. Тэгсэн чинь манай Дебрагч шууд нөгөө чи ихтлгүүр рүү дагуулж яваал миний найз залуу миний төвшөнд байх хэрэгтэй гэд хамгийн үнэтэй тансаг гэсэн брендийн хослолуудыг шкаф дүртэл хувцалдаг байгаа. Мэдээж хамт амьдарч байгаа гэдэг бол хүүхдүүдтэй хэлээгүй. Танилцаа хэдхэн 7 хоног болж байгаа хүнтэй хамт амьдарч байгаа гэж хэлэх юм бол галзуурын яг гэх нь бол тодорхой шүү дээ, тий. Ядаж нэг ч гэсэн хүүхдтэй хэлхий гэж бодоод хоёр дахь охин болох Тарадаа хэлдэг. Тара нь бол нөгөө Жеклинийг бодох юм бол илүү найрсаг, сайхан сэтгэлтэй, сайхан харилцаатай охин байсан юм байна л да. Тухайн үедээ мөн найз залуутайхан хамт Лас Вегаст амьдардаг байсан юм байна. Тарадаа Дебра юу гэж хэлдэг вэ гэхээр ээж нь далайн эрэг дээр байшин худалдаж авсан. Чи найз залуутайгаа ирж манад байшинт амрахгүй мүү гэж хэлдэг байгаа. Тара мэдээж тгий гэдэг. Манай Жон ах чинь Дебрад ингээл амар сайхан ханддаг, баг ингээл долооч гот байдаг. Хэрний охинд нь бүр ингээл амар муухай ханддаг. Дөнгөж Тара Лас Вегасаас ирээд гэртэн залуутайгаа орж ирэх тэр мөчөд Жон буудангийн байршлыг солиод байж байгаа байхгүй. За сайн уу? Би Тара байна. Чам туслах уу гэсэн. Гэтэл Жон зас хэрэггүй би өөрөө янзлчин. Та хэд зүгээр цаагаараа явжээ тэгж хэлдэг байгаа. Энэ сонио харилцаа гаргаснаас нь болоод Тара ерөн Жонд нэг дургу болж хэлсэн. Тэрнээс гадна маш сэжигтэй зүйлүүдийг олж хардаг. Өөрөө эмч гэсэн хэрнээ ямар ч машин байхгүй, ээжийнх нь нэг машиныг байнга унж явдаг. Байнга будан дээр суугаад видео тоглоом байж байдаг. Ямар нэгэн байдлаар дэлгүүрийн ресторан орох юм бол заавал ээж нь л тооцоогоо хийдэг. Иймэрхүү байдлыг хараад ер нь сэжгэлж эхэлдэг. Сэжгэлснээсээ болоод 7 хоног гэртэн байж байгаа хугацаанд Жоны эд зүйлийг нэгжиж үздэг байхгүй. Тэгээ нэгжиж үзэж байгаа Жоны сувилагчийн үнэлгийг нь олцдог. Тэнгүүтээ шууд байрж гүйж гарч ирснээр Жон чи өөрийгөө эмч гэдээсэн худлаа л хэлсэн мэт чи сувилагч юм биш үү гэд нөгөөдгийг нь үзүүлээд ээж та энийг хаардаа энийг сувилагч гэдгийг мэдчихсэн үү гэд хэлдэг байхгүй. Тэгсэн чи Жон бүр гэлцэн хүн шиг ууралж гүйж ирснээр чи яхаараа хүний эд зүйлсийг оролддгийг элдв бусаар охиныг нь хараагаал ууралж эхэлдэг. Хэрвээ танилцаад хэдхэн 7 хоног болж байгаа найз залуу охинтой ингээ байдаг хараалаа урцгаад хэрэлж байхад ээж хүн бол охиноо өмөр нэцтэй тэгхгүй болов тэг нэцтэй. Тэгсэн чи Дебрагч охин нь нөө Жонтой хэрэлж байгаа уурлаад гэрээс нь гараад явах хүртэл бүр юу ч хэлээгүй юу ч хийгээгүй зүгээр л хараа зогсож байдаг. Тэрнээс хойш Жон Дебрад охтуудыг нь байнга муулах болсон. Танаа охтууд бол чамайг сайн сайхан аз жаргалтай байгаасаа гэж хизээж хүсдэггүй, чамайг хурдхан өгөхөд үгүйсэл гэж боддог. Чамайг өгөхөд үгэнгүүт чинь эд хөрөнгө гэж хувааж авах өдрөө тэсэн ядан хүлээж байгаа тийм л хүмүүс энэ төр гэж байнга ярьдаг болсон. Нэг удаа Дебра Лас Вегас руу бизнес уулзалтанд оролцохоор явах болдог. Тэгсэн чинь Жон би бас хамт явъя л да. Би Лас Вегас руу хэдэж үзэж байгаагүй очиж үзхийг маш их хүсдэг гэж дагаад явчихдаг байхгүй. Лас Вегаст очсныхоо дараа тэр хоёр бүр нохог 3 харагдтал архитаад тэр өдрөө шууд гэрэлцдэг. Лас Вегас чинь шоудж байгаа хүмүүсийг хооронд нь гэрлүүлдэг 24 цагийн сүнтэйгээр адилтартай штэ тий. Тэнд очиод гэрэлцдэг байхгүй. Гэрлэх үедээ уулзаж эхэлснээсээ дөнгөж 2 сар л өнгөрч байсан байгаа. Гэрэлснийхаа дараа нэг өдөр тэр хоёр орой болоод далайн эрэг дээр алхаж явж агаад гэрлүүгээ ороод ирсэн чинь гэртэн нэг эмэгтэй ороод ирсэн. Яаж орж ирсэн мэддэхгүй заяа. Дебрагийн хувцсны шүүнээс нэг палаж гаргаад өмсцэн. Библ барьцааг орон дээр сууж идэг. Тэгээд бүр гайхаад хүүе юу хүн бэ яаж орж ирсэн бэ гэдгсэн чинь сайн уу гэд нэг сонин инээмсэглээд үдсэн хардаг. Тэнгүүт нь Жон гараас нь татж аваад шууд түлхэж гэрээсээ гаргаад цагдаад уучдаг.
Цагдаа нар хурж ирэнгүүтээ нөгөө эмэгтэйг нь баривчлаад авч явдаг. Энэ үед Дебра болохоор хар тамхич эмэгтэй мансурж явж аал гэрт ороод ирсэн юм байна гэж бодоод тэрний араас бол нэг их хөөцөлддөг байгаа. Гэтэл Жон яасан бэ гэхээр чи ингээ алтар нартай мөнгө хөрөнгөтэй эмэгтэй байж ингэж амьдарч болохгүй. Гэр орондоо аюулгүй камер суулгах хэрэгтэй юу ч тохиолдол байлаа гингүүтээ гэрийнх нь бүх үнцэг болон бүртэн камер суулгачдаг. Охтууд нь хэдий Жонд дургуй ч гэсэн Дебрагийн ээж нь бол Жонд амар дуртайсан. Жоныг үнэхээр сайн залуу өнтер гэж ярьдаг байсан байгаа. Угаасаа нөгөө охиныг нь алсан хөрөгнөө өмөрөгдөдөг ээж нь шүү дээ. Тэгэхээр нэг гайхаад ах юм байхгүй байгаах. Түүнээс гадна нөхөртөө алуулсан Синди гэдэг дүү нь 2 хүүхэдтэй байсан гэсэн шүү дээ. Тэр 2 хүүхэд нь Дебра ээжийг нь асуурснаас хойш яг ээж шигэл боддог. Тэгээд юу н Дебра гэсэн тэр хоёрыг яг ээж шиг өсгсөн. Тэр 2 хүүхдийнх нь нэг нь буюу хүн тэр гэр бүлийн цорын ганц эр хүн байсан. Тэр залууг нь Шейд гэдэг байсан. За тэгээд Шейд анх Жонтой уулзахдаа айгу дажгүй залуу гэж боддог гэсэн юмч тэгэл хөвгчлээ яриа хөрөө сайтай тэгээд нах зэгчт нь айгу хайртай дажгүй залуу байна гэж бодсон маань хэсэг хугацаа өнгөрсний дараа Шейд тэдний дээрээ тэр хоёртой хамт оройн хоол идчихсэн чинь Жон саяхан би нөгөө Таратай хэрэлцэн Тараас та тэнэг охин мэлээ би тэрийг хэрвээ дахиж тарах юм бол баг барьж аваад алчих واخа гэд хэлдэг. Тэгж ярьж яхад нь Дебра бүр ингээл амар инээж минийгээл хэлдэг аахгүй. Тэгэхээр Шейд бүр ингээд амар шокнд ороод юу вэ? Охиныг нь баг алуул ална гэж ярьж байгаа хүний яриаг ингээд сонсоод энийгээ сууж байдаг ямар их хүн байдаг байна гэж гайхаад энэ Жон бол ягаад ч зүгээр хүн биш байна. Энэ хоёрын харилцаач ягаад ч эрүүл харилцаа биш байна гэдгийг бол мэдэж авсан. Энэ явдлын дараа Шейд үеэл болох нөө Жеклинтэй уулзаад болсон явдлаа ярьдаг байхгүй. Тэгсэн чинь Жеклин тийм ээ угаасаа наа Жон ч нь амар сэжигтэй энэ ч хүн эзэж тийм байдгүй маа гэж хэлдэг. Тэр үед Жеклин өөрөө гой сайхны мэдслийн эмнэлэгт ажилладаг. Тэгээ маш олон эмч нартай харилцдаг хүн байсан. Гэтэл Жоныг ингээ харангууд байнга юм хэрдээ хүч хурцтай явдаг. Дээрээс нь бүр ингээ хумсаа амар урт ургуулсан тэрэнд нь майк болцсон явж байдаг гэсэн аахгүй. Хумсаа авах гараа цэвэрхэн байх, хувцас цэвэрхэн байх гэдэг бол эмч хүний зүгээр хамгийн наад захын мөрдөх ёстой дүрмээ. Гэтэл өөрийгөө эмч гэд байгаа Жон тэрэгч мэддэггүй гэж бодохоор наа чи ягаад ч эмч байх боломжгүй гэд тэр хоёр нийлж агаад нэг хувийн мөрдөгч хөлслөөд Жоныг судлуулж эхэлдэг. Мөрдөгч нь хэд хоногийн дараа ирээд тэрний тухай бүх мэдээллийг өгдөг. Жон санхүүгийн хувьд аль хэдийн дампуурсан. Дээрээс нь маш олон эмэгтэйчүүдийг лувирдсан, мөрдсөн гэсэн хэрэгүүдээр шалгагдаж байгаа. Шоронд 2 удаа суусан хар тамхичин гэдэг нь бол мэдэж авсан. Мөрдөгчийн олж өгсөн хамгийн сүүлийнх нь хаягийнхан дагуу яваад очисон чинь кемпинг хийдэг машинуудыг зогсоодог тийм зогсоолын хаяг байсан. Тэгээд тэр зогсоолтоор очиод тэр амьдардаг хүмүүсээс Жоны зураг үзүүлээд энэ хүнийг таних уу, энэ хүнийг харж байсан уу гэж асуугаа яваад байхгүй. Тэгсэн чинь нэг эмэгтэй гарч ирсэн. Оо манай найз залуу штэ би наадахтай ч үерхдэг байсан юм а гэсэн чинь гів гэнтэл нэг өдөр сургууль алах болсон. Та нар бас сургууль алахсны мэдээ тайж байгаа мó те гэж хэлдэг. Энэ бүхнийг нь олж мэдсэн Шейд Дебра руу залгаад Дебрагчээ та намайг ээжгээ алдсан гэдгийг мэдчихэж байгаа зү би дахиж таних ч гэсэн алдахыг хүсэхгүй байна. Наад Жон гэдэг хүн чинь ерөөсөө тийм Иракт байсан эмч хүн биш юм байна. Тэр Иракт байсан гэж хэлж байгаа хугацаанд наадах чи шоронд сууж байсан юм байна гэж хэлдэг байхгүй. Дебра бүр юу гэж хэлсэн гэж та нар бит хоёрыг саллахын тулд ямар ч арга хэрэглээд хэрэггүй. Та нарын хэрэглэсэн ямар ч арга бит хоёрт үйлчлэхгүй. Угаасаа бит хоёр гэрэлцэн одоо ингээд хуулиас нэхнэр нөхөр болсон гэж хэлдэг. Жон амар уурлангуудаа шууд Дебрагийн нүдэн дээр Шейд рүү мессежчээд чи бит хоёрыг саллах янз бүрийн арга дахин хэрэглэхээ бол чи намайг дагцч чинь нөхөр болсон гэдгийг мэдж байгаас тэ хэрвээ та нар ийм арга хэрэглэсээр байх юм бол бит хоёрт ойртохыг хоригулсан шийдвэр гаргуулъя шүү. Тэгэх юм бол чи нагцчигээ үлдсэн насандаа дахиж харж чадахгүй болно гэдгийг мэдж байгаа зү гэдэг сүрдүүлсэн мессеж бичээ явуулчихдаг. Хэд хоног өнгөрсний дараа тэдний гэрт нэг цахиа ирдэг. Дебра хүлээж авангуудаа хаягийн нэг харсан чинь Жон дэрсэн цахиа байдаг. Явуулсан газрыг харсан чинь шорон байдаг байхгүй. Тэгэхээр ямар сони яхаараа маань хурц шоронгоос цахиа ирдэг үлээ гэж бодоод нөгөөдхийн задлаад яг ингэ уншиж байсан чинь гинт Жон нинжа шиг гарч ирснээр шууд гарнаас нөгөөдхийг булааж аваад чи яхаар хүний цахааг уншдгийг хэдэг гэрэлсэн хүмүүс ч гэсэн нэг нэгний хувийн орондоо ингэж халдаж болохгүй үстэй гэл амар уралдаг байхгүй. Тэгээ брат очиртоод зүгээр ингэ шоронгоос хаягдсан цахиахаар нь зүгээр алтаа гаргаад буруу хаяг руу явуулсан байх таа гэж бодож шалгах гад би задлж үтсэн юм аа тэгдэг байхгүй. Тэгсэн чинь Жон яагаад шоронгоос надад цахиа ирсэн бэ гэхээр би хурд нь шоронд сайн дурын ажил хийж хэд хэд өвчтнүүдийг эмчилжсэн. Тэр өвчтнүүд нэгэнд нь асуудал гарсан гэсэн тэрний тухай цахиа явуулсан байх. Сая уралсан дуучлаараа тэгтээ миний хувийн ажил төрөлтэй холбоотой бичиг баримтанд юу хөрөхгүй байвал зүгээр шүү гэж хэлдэг. Арай гэж тэр үед нэг юм манай Дебрагч нүдэ нээдэг.
хэдхэн хоногийн өмнө нөгөө Шэйд тэрнийг шорон байсан гэд хэлсэн. Шоронгоос захиа тэрэнд ирдэг. Тэр захиаг аваад нээж байгааг дээд давхурт байсан Жон яаж мэдээд тийм хурдан уншихаас өмнө ирж өөрөөс нь булааж авсан болоо гэдгийг бодож эхэлдэг. Тэгээд энэ нэг суулгасан камераараа өөрийг нь 24/7 ингээ хянаад байж байгаа юм байна гэдгийг нь ойлгож авдаг байгаа. С жиг авсан Дебра гэгч маань нэг өдөр Жоныг байхгүй үед камераас цухтагаад шүгээнийхээ урд ингээ сууж яснаа тасгал хийж байгаа юм шиг болж яснаа шүгээг нь ингээ онгочиж үздэг. Тэгээд Жоны тухай маш олон нууцыг нь мэдэж авдаг. Хоёр ч удаа шоронд сууж ясан гэдгийг нь олж мэдхээс гадна нөгөө 2004-өөс 14 оны хооронд 10 жил шоронд суугаагүй байжсэн гэсэн шүү дээ. Тэр хугацаанд аппликейшнаар маш олон эмэгтэйчүүдтэй танилцсан. Болцооны аппликейшнийг ревю хийдэг тийм нэг сайт байдаг гэсэн юм байна л да. Тэрэн дээр блэклистэнд оруулж байгаа хүмүүсээ ингээ хүмүүс бичдэг гэсэн юм. Тэр хэсэгт нь Жоны тухай эмэгтэйчүүдийн бичсэн постуудыг бүгднгийн принтлээд авцсан. Тэр принтлсэн хэсгүүдийг ингээ уншихаар энэ олсдол ловирчин энтэй хязгаарч бити болцоорой. Миний мөнгийг хулгаасан, миний мөнгийг ловирцсан, намайг багалцуурдаж сүрдүүлсэн, араас мөрцөн энэ гэсэн тиймэрхүү ревюнууд амар их байдаг. Тэрнээс гадна Дебрагийн үнхэлцгээ хагалт айдаг гар буу олцсон байгаа. Эргэлсэн эм тарианууд, цианид бас хамт хоригдчихсэн хоригдлууд руугаа өөрийг нь хар тамхи хэрэглэсэн гэдгийг илчилсэн. Ажлынхан 4 хүн болон 2 цагдааг алж өгөх юм бол хүн бүрийнхэн тоогоор $10,000 төлнө гэсэн тийм аллах захиа хүртэл олддог. Тухайн үед Жон нурууны асуудалтай байж байгаа. Тэр нурууны асуудал нь бүр хүндрээд хаалганд орох хэмжээнд очсон байсан. Нурууны нэмэлтэлд орохоор эмнэлэг твтэх үед нь Дебра бүх хувцсооноор эд хэрэгслээ аваад тэр байрнаасаа нүүчдэг. Нүгэд гарч явж байгаа хугацаанд шууд өмгөөлөгч рүүгээ залгаад миний гэрээслэлээс Жоны нэрийг арилгаад өг гэж хэлдэг. Гэрлээд 3 сар болж байгаа хэрнээ аль хэдийн гэрээслэлт нь нэрээ оруулаад амжицсан байгаа аахгүй. Хаалганаас гарсан Жон камераа шалгаж үзсэн чинь гэрт нь хинч байхгүй, юу ч харагдахгүй харин Дебра руу хэдэн зуун удаа залгаж хэдэн зуун удаа мессеж өчтдөг. Чи хаана байгаа юм бэ? Яагаад харагдахгүй байгаа юм? Гэрт яагаад хинч байхгүй байгаа юм? Хурдан утсаа аав гэж бичээл. Тэснээс сүултээ бүр сүрдүүлж хэлдэг. Утсаа авахгүй бол танад гэр бүлийнхнийг жагалуулахаар хүсний алуур чи явуулна шүү. Чамаа байгаа газраас ч олж би алуулна шүү. Чи миний эхнэр болсон надад хөрөнгөнийхөө талыг өгөх ёстой үстэй. Тал мөнгөө над руу шилжүүл гэж дарамтлж эхэлдэг. Дебра Жоноос айгаад өөрийнхөө гэрт байж чаддгүй буудлаас буудлын хооронд амьдарч амьдардаг. Үнтэй зайтай хувц хэрэглээ хэрглэж байгаа болоод ингийн хувц өмсөд янз бүрийн өнгийн парик зүгээд ер нь ингээд зүсээ хувилгаал явж идэг болдог. Тэгэл нөгөө охтуудтайгаа уулзаад би өстө ийм аимшигтай гэмт хэрэгнийг гэртээ оруулж ирсэн дуучлаарай. Та нарт ойрхон авчирсан дуучлаарай энэ гэл бөө юм болдог байгаа. Сүрдүүлж айлах нь ажиллахгүй болоод ирэхээр манай Жон ах шууд арга барилаа өөрчлөөд ингэж бичиж эхэлдэг. Дебра чи яагаад намайг ийм хэцүү үед орхиод явчихж байгаа юм бэ? Энэ бүхнээс ч болоо миний бие өвдгөөс гадна сэтгэл маш их өвдөж байна. Надад маш хүнд хэцүү байна. Би чамаа маш их санаж байна. Би яагаад ингэж хүмүүс чамд худлаа ярих болсон бэ гэхээр чамд би анхны харцаар л шууд дурлцсан. Тэгээ чамтай уулзаж үзээ, ярьж үзээ амжилттай эмэгтэй гэдэг чинь мэдээд наа чиг ийм харчаагүй амтан энэ эмэгтэй тоохгүй байх гэж бодсондоо өөрийгөө чиний түвшинд аваачихын тулд эмч баян өдр гэж худлаа ярьсан юм аа. Намайг уучлаач. Чи бол өөртөө намайг бүр хар тамхинаас илүү донтуулж чадсан. Би чиний төлөө хар тамхинаас гарахад бэлэн байна. Би одоо амьдралаа шинээр эхлэхийг хүсэж байна. Гол нь чи л миний хажууд байгаа чи намайг авраач. Энэ бүх муу мухай зүйлээс салахт минь туслаач гэх амар уяраач эхэлдэг. Манай сайхан сэтгэл Дебрагч маань ийм сайхан төгс төгөлтөр залуу яагаад ч тийм муу хүн байх ёсгүй. Яалтчгүй амьдралын ирэхээр мухай амьдралыг туулж ирсэн байх. Би ер нь тэр нь туслах ёстой гэж бодвол уулзчихдаг байхгүй. Уулзсангууд манай төгс Жон ах чинь яаж хахад царайлаг яаж хахад сайхан нэмсгэлдэг хил ам амар хөгжсөн болохоор нөө Дебрагчийн цэвэрхэн дээр нь цэцэг ургуулал ста хайрт минь хонгор минь чиний л төлөө бүгдийг хийсэн би ста чамгүй л амьдрчдаггүй гэж уйлж мөлөл уяраагаад манай Дебрагч одоо тэнэг гэхүү гинэн гэхүү тэр бүх үгэнд нь уяраад Жонтойгоо эргээд нийлцдэгэ. Эргээд нийлүүхэнтэнд гэрийнх нь бүр ингээд хэлэх үггүй болоод ангааж орхидог. Буцаад нийлснээс хойш Жон Дебраг бүрэн төгс контролдож эхэлдэг. Тэгээд гэр бүлийнхэнтэй ярихыг нь, мессеж өчхийг нь, уулзахыг нь бүр хориглож эхэлдэг. Ялангуяа бүр Жеклинтэй уулзахад амар уралдаг. Тэгээд нэг удаа Жеклинтэй нууцаар уулзч байжгаад Жон баригчдаг байхгүй. Тэгсэн чинь Жон Дебрад чи хэрвээ Жеклинтэй дахиж нэг л удаа уулзах юм бол би Жеклинийг барьж аваад ямар нэгэн гоолтой аваачиж живүүлж алах шүү гэж хэлдэг байгаа. Тэр үед нь Жеклин үйл хөдлөхийн зурчлагч болох гээд нэг дамжаанд суралцж байдаг. Тэр дамжааныхаа төлбөрийг нь Дебра төлдөг гэсэн. Гэтэл чи яхаараа энэ төлбөрийг төлдгийг наад төлбөрийг нь төлөхөө бойл гэж хэлээд болиулсан байгаа юм. За тэгэл нөгөө уйлж дуулаад уяраагаад байсан Жон ах маань
хар тамхинаас гарна гэсэн амлалтандаа хүрдэхгүй харин ч бүр улам ихээр хар тамхиг хэрглэж эхэлдэг. Энээс нь болоод Дебра тэр хоёрын харилцаа баг багаар муудаж эхэлдэг. Буцаж нийлснээсээ 9 сарын дараа Дебра дахиад Джоноос салж гэрээсээ цугтдаг. Тэгээд мэдээж араас нь Джон сүрдүүлтээрээ сүрдүүлж гисэн танах чамааг ална, гэр бүлийнхний чаа ална. Чи эсвэл над руу мөнгө шилжүүлж гэх юм бол би чиний амьдралд хязгаарч байгаагүй юм шиг хязгаарч байхгүйгээр алга болоод үгүй энэ гэд тиймэрхүү мессежүүдийг явуулж эхэлдэг. Тэгж байгаа 3 сарын дараа нэг үйл явдал болтгоо. Тэр Дебра өөрийнхөө машинтайгаа ажил дээрээ ирээд машинаа зогсоолт тавьчаад ажиллаа хийжээ гараад ирсэн чинь машин байхгүй болсон байдаг. Тэгэхээр камер шүүгээд үтсэн чинь Джон ирээд машиныг нь аваад явцсан байдаг. Удалгүй машин шатсан байдалтай холгүйхэн газраас олддог байгаа. Энэ тухайга цагдаад хэлсэн чинь Джоныг байрвчлаад цагдаа байцааж эхэлдэг. Гэтэл Дебра бит хоёрыг угаасаа гэр бүл надад энэ машиныхын дэлгүүр байдаг. Би энэ машиныг угаасаа унах хэрэгтэй. Галын тухайд гэх юм бол алдаа гаргаад гал авалцсан юм а гэж хэлдэг. Шалгаад үзэнгүүд үнэхээр л гэрэлтэй цэцлүүлэхгүй гэр бүлийн харилцаатай хിവэрэ байсан. Гал тавьсан гэдгийг нь нотлох ямар ч баримт байхгүйсэн учраас Джоныг суллаж явуулсан байгаамаа. Дебраг сүрдүүлэхээс гадна октоодыг нь ч гэсэн сүрдүүлсээр лээсэн. Тэгээд октоодын гэрийн гадаа хараа зогсож байгааг нь харсан хэд хэдэн гэрчүүд гарч ирдэг. 2-3 сарын турш ингээд Дебраг сүрдүүлээд нэмэр болохгүй болохоор нь Джон нөгөө 2 дахь охин болох Тара дээр нь явж утсан байгаа. Тэр үед Тара ажиллаад дуусгаад машин авах гэж зогсоол руу явж исэн чинь гинт араас нь нэг хүн яриад авдаг. Тэгээд машин руу оруулах гэж түлхэж эхэлдэг байхгүй. Тэр зогсоол дээвэр дээр идэг зогсоол байсан. Тэгэхээр Тара ингээл хамаг чадлаараа орилол авраарай туслаарай намайг хүн алах гэдэг туслаарай гэж амар орилдог байхгүй. Тэгсэн чинь гараараа амийг дарчдаг. Тара шууд гарыг ингээ хазаад тавиулаад эргээд харсан чинь нэг гарт хутга орсон Джон ячдаг байхгүй. Тэгэл айсан Тара Джонтой зодтолж эхэлдэг. Тэгэл Джон Тараг барих гал хөөж очивол барьж аваад дээр дор оролцоод ноцолтол байж идэг. Тэгсэн чинь тэр үедээ Тара усны гутал өмссөн юм л да. Тэгээд амар хүнд гутал байсан гинэ. Тэгэл ингээл нөх хүнд гутлаараа амар ингээл Джоныг өшгөлөөдсөн чинь хутга барьжсан гарыг ингээ өшгөлчдөг юм байна. Тэгсэн чинь хутга ингээ нисээ явчихдаг байхгүй. Шууд хутга руу Тара гүйж чунгад хутгыг аваад эргэж харангуудаа Джоныг хутгалал ингээл амар болгоод ингээл хутгалчдаг байхгүй. Сүүлд нь ингээ шинжилгээ хийж үзэхэд бүр 13 удаа хутгалсан байдаг. Хамгийн сүүлийн ингээ хутгалалт нь тийг нь оноод нүднийх нь альмыг бүр нэвт яваад тархинд нь хүрсэн тийм хутгалалт болсон байдаг. Хүн гайхаараа бүр амар их хурд хүч гардаг гэдэг нь ингээ үнэн юм шиг байгаа. Тэгээд бүр нүдийг нь ингээ хатгаа тархинд нь хүртэл зоосон гэхээр айгу амар гацтай тий. Хүн орж хашгирах чимээнээр нэг хүн цагдаа дуудсан байсан. Яг кинонд гардаг шиг бүх юм дуусны дараа цагдаа нар тэр газар хурж ирэхэд тэр зогсоолын шаал бүр ингээ цусан талаа болсон байдаг. Тараг имлэгт хүргээ Джонny машиныг нэгжиж үзэхэд тэр чин дотроос нь скотч, кабель утас багцлагч, хар тамхитай шприц, пассворд энэ олддог. За тэгээд энэ бүхэн дээр нь үнэлээ юу гэж үзсэн бэ гэхээр Тараг барьцаалаад хилд авуулна 8 алхаж байсан. Эсвэл хилд давуулж алхаж байсан төлөвлөгөөтэй байсан байна гэж үзсэн байгаа. Дебрагийн гэр бүлийнхэн ойр дотныхон хүмүүс Джоныг хизээч Тараг онлно гэж бодож байгаагүй. Жеклинийг л онлно. Жеклинд ямар нэгэн муу юм тохиолдох вэ гэж айгүйх санаа зовдөг байсан гэдгээ ярьсан байдаг. Тара болохоор ярилцлагандаа юу гэж ярьсан бэ гэхээр өөрөө зомбитой кинонд амар туртай байсан юм байна л да. Тэг зомбитой кино үзэнгээ хэрвээ ингээд яг жихнээсээ хорвоо дэлхий дээр зомби вирус тархаад зомбитой тэмцэлдэх бол яах вэ гэж айгүйх төсөөлдөг гэсэн гинэ. Ажиллаа хийж явахдаач, дасгалаа хийж явахдаач, дэлгүүрээр явж явахдаач хэрвээ ингээд гинт зомби гараад ирэх юм бол намайг барьж авах юм бол би ингэж тохоогоороо цохонд гараараа амийг маа дарах юм бол гарыг нь хазна энэ төр гэж тэгж төсөөлдөг гэсэн гинэ. Тэгээд хизээч кинонд дэр гардаг шиг нэг ингэж хутгалчаад юм уу нэг бутчаад өгсөн болов гэж шалгаж ойртохгүй баста нэр хутгалах юм бол хүн хутгална буутах юм бол нэр хүн хутгална хид хид удаа буудна гэж бодож төсөөлдөг байсан маань надад Джонтой тулгарх үед амиа аврахад нэмэр болсон гэж хэлсэн байгаа. За эндээс нэг далигаа тавьчих. За та нар ч гэсэн тэгэж ямар нэгэн байдлаар аюул тохиолдвол ингэж зодтолт нь тэмцэлтэн гэж төсөөлдөг үү? Би бол тэгж төсөөлдөггүй байхгүй. Манай үеэл охин болохоор тэгж төсөөлдөг юм байлээ. 2003 онд л би нэг үеэл охинтойгоо Солонгост нэг хэсэг хугацаанд хамт амьдарсан байхгүй. Тэр үед метроны буудлаас ингээ гарч ирж байгаа хүмүүсийг шууд зүрх үедээ ингээ хутгалаад явдаг тийм хутганы хэрэг гарч ирсэн. Бид тэр хутганы хэргийн тухай мэдээ сонсож яриад явжсэн чинь метроноос бууж явжгаад энэ хэрэгтэнтэй таараа хутгалуулчих үедээ гэснэ. Хэрвээ би тэх юм бол шууд барьж аваад хутгийг нь булааж аваад өөрийг нь хутгалаад хүн хөтлөө тэмцэлтнэ зүг зүгээр хутгалуулаад өгөх Чингисийн охин би биш шүү гэж бүр амар ууртай хэлчихсэн. Ер нь тэгэж тэмцэлдэг зодтолтох тухай бас ингээд төсөөлөд байж байгаа хүмүүс юм байдгийн юм шиг гэлээ.
Тэр нь ч гэсэн ингээд ийм аюул талхараад бас нэмэр болдго юм шиг байна. За энэ хэргийн дараа Жон бол комын байдалтай 5 хонсон. 5 хоногийн дараа Жоны эгч нь ирээд амьсгалын аппаратыг салгах шийдвэрийг гаргаснаар Жон хорвоо хүрсэн байнамаа. Тара энэ бүхний дараа мэдээж маш их стресст орж олон ийм терапевтуудаар уулзаж сэтгэл зүйн эмчилгээ хийлгсэн. Гэхдээ энэ 8 ангит Бохор Жон гэдэг нэртэй ТV шоу гарсны дараа олон хүмүүс Тара руу захаа бичээд өөрийг нь дэмжиж өөрт нь ч гэсэн ийм хэрэгүүд тохиолж байсан. Энэ бүхнийг ингэж даван туулсан гэдэг түүхээ ярьсны ачаар Тара маш сайн болсон гэж сүлд нь ярьсан байсан. Дебра бол өөрийгөө ингэж аимшигтэй гэмт хэрэгтний гэр бүлдээ оруулж ирээд охтуудыгаа болон ойр дотнойхоо хүмүүсийг аюултай эрсдэлтэй байдалд оруулсандаа байнга гэмшиж явдаг гэж ярьсан байсан. Тара бодлон Дебра хоёр энэ явдлаас хойш гэр бүлийн хүчирхийлэл, болцооны хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдэд тусламж үзүүлэх үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог болсон байгаа. За ингээ өнөөдрийн Бохор Жоны тухай яриа энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн удаа дахин шинэ бичлэгтэйгээ эргээд ирье. Баяртай.